Сайн байцгаана уу? За, өнөөдөр Монгол Ардын хувьсгалт нам дээр нэр дэвшигчийг тодруулах асуудал явагдаж, олонхын саналаар Босоо гэдэг Ганбаатарыг дэмжсэн тухай дууллаа. За, миний бие Монгол Ардын хувьсгалт намд Улсын их хурлын гишүүн суудал авчирсан хүний хувьд бол эхнээсээ дуустал өөрийнхөө байр суурийг бол илэрхийлж ирсэн. Олон хэвлэл мэдээллийн байгууллагаас одоо та энэ нэр дэвшигчийг дэмжиж гин үү, дэмжих ёстой юу гэсэн асуудал ярьж байна. За, өцөгдөр оройн хүртэл би бол Ганбаатар руу залгаад энэ хүнийг Монгол Ардын хувьсгалт намаас дэвших үү гэдэг асуудал ярьж ирсэн. Өнөөдөр бас миний хувьд намын бага чуулган дээр ороод өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн байна. Би бол Монгол Ардын хувьсгалт нам миний ээжийн, аавын, өвөөгийн намаас өнөөдөр Монголын төрийг барих, зангарагтай хуулийг ясчлан биелүүлэх тийм нэр цэвэр хүн дэвшээсэй гэж би хүсэж байсан. Мэдээж Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Намрын Энхбаярыг одоо дэвшүүлээгүй үйлдлийг бол би буруу гэж бодож байгаа. Миний хувьд өнөөдөр хүн намын нэр дэвшигч бага чуулганд хэвлэхдээ цаг 30 минутын өмнө танай намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэчамын миний зүрхэнд хүртэл үг хэлсэн учраас би өдий хүртэл дэвшихгүй гэж хагаад сая дэвшихээр боллоо гэж ярьсан. Энэ зүйлтэй би санал нийлэхгүй. Монгол улсын үндсэн хуулин дээр хэдийгээр Монгол Ардын хувьсгалт нам нь суудал үхий учраас тодорхой 45 насанд хүрсэн хэн нэгнийг нэр дэвшүүлэх ёстой гэдэг боловч зүгээр нам дээр ирээд цаг 30 минутын дотор сэтгэлийн хөдлөлөөр нэр дэвшье гэж хэлсэн хүнийг дэмжинэ гэсэн ойлголт байхгүй. Өөрөөр хэлэх юм бол намын харьяаллын хувьд бол Монгол Ардын хувьсгалт намынх. Үгүй маа гэхэд нам бус гэдгээ албан ёсоор баталгаажуулсан байх ёстой гэж би ойлгож байгаа. Хоёрдугаарт нь Монгол Ардын хувьсгалт намын зүгээс өнөөдөр боловсролын талаас бол бид нар бас академич, доктор, профессор Содбосоронгийн Нарангэрэл гэдэг хүнийг би хувьдаа бол оруулж ирж байсан. Яагаад энийг оруулж ирсэн бэ гэх юм бол Содбосоронгийн Нарангэрэл гэдэг хүн бол улсын ерөнхий прокурорд байсан. Монгол улсын ерөнхий прокурорын газар олон жил ажилласан гавьяат хуульч. Дээрээс нь гавьяат хуульч байхаасаа гадна дээрээс нь бол бас улсын хурлын гишүүн байсан гэдэг утгаараа бол нэлээн өндөр одоо түвшний улс төрч гэж би ойлгодог. Тэгэхээр энэ хэмжээгээр ер нь төрийн зангарагыг бол нэгдүгээр тавих ёстой. Тэгэхээр хууль зүйн утгаараа бол өнөөдөр дээд боловсролтой эсэх. За, магадгүй дээд боловсролтой гэдэг нь ойлгомжтой байлаа ч гэсэн өөрөө хэвлэл мэдээллийн хэрэгслээр миний хувьд бол гадаадад сурч ирсэн эсэхээ бол тийм ээ худлаа тавьж ирсэн үнэн, би мөнгөгүй байсан учраас сурч л байсан болохоос биш би дипломтой байсан гэж худлаа хэлсэн гэж ярьсан. Ийм байдалтай хүнийг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчид дэвшүүлэх нь бол би буруу гэж бодож байгаа. Тэгэхээр би хувь хүнийхээ хувьд бол өөрийнхөөсөө олгогдсон байр суурийнхаа дагуу бол энийг тууштай эсэргүүцэх болно. Монгол Ардын хувьсгалт намаас Сайнхүүгийн Ганбаатар гэдэг хүнийг дэвшлүүлэхийг би хууль зүйн утгаараа ч боломжгүй гэж харж байна. Үндсэн хуулийн хувьд ч боломжгүй гэж харж байна. Дээрээс нь улсын их хурлын суудал бүхий гишүүний хувьд өөрийнхөө албан бланкаар энэ нэр дэвшигчийг дэмжихгүй гэдгээ хариуцлагатайгаар мэдэгдъя. Яагаад би яг одоо энийг хэлж байгаа вэ гэхээр өнөөдөр цаг 21 цаг болж байна. Одоо 4 цагийн дараа гэхэд магадгүй 3 цагийн дараа гэсэн үг л дээ. Нэр дэвшигчийг эцэслэн бүртгэх сүүлийн хугацаа болно. Тэгэхээр энэ хугацаанд магадгүй сонгуулийн хороо, хэвлэл мэдээллийн хэрэгсэл, бусад одоо юу гэдгийг хүмүүс магадгүй гишүүний хувьд та ямар байр суурьтай байгаа гэж байгаа бол. Миний хувьд бол дэмжихгүй байр суурьтай байгаа гэдгээ хариуцлагатайгаар хэлж байна. Маргааш би албан бичгээ сонгуулийн хороонд өгнө. Намайг улс төрийн томоохон тэр дундаа бас ямар нэгэн одоо хөдөлгөөн хийх, хадуу хуйлахад намаасаа гарах тийм нөхцөл байдал руу одоо Монгол Ардын хувьсгалт намыг удирдаж байгаа одоогийн удирдлагууд битгий хүргээсэй гэж би бол хичээнгүйлэн хүсэж байна. Яагаад гэвэл Монгол Ардын хувьсгалт нам болвол 114 мянган дэмжигчтэй. Өнөөдөр энэ дэмжигчид маань өнөөдөр харж байгаа. Би 70 жилийн түүхтэй одоо бүтээн байгуулалт хийж 90 жилийн түүхтэй намын нэрийг цаашаа үргэлжлүүлэн авч явж байгаа хүмүүсийн хувьд өнөөдөр бас нэг тийм зангараг уламжлал гэж байх ёстой болохоос улс төрчдийн зохион байгуулсан бөмбөгөнд бид нар орж тэрний талд орж явах ёсгүй. Өнөөдөр сонгуульд шударга байх ёстой, ялах ёстой. Тэр дундаа өнөөдөр бид нар цэвэр ялалтыг авах ёстой. Түүнээс биш 10 тэрбумын мөнгийг босгож чадах хэн нэгэн нэр дэвшээд эсвэл одоо юу гэдгийг албан тушаалын төлөө л сонгуульд орохыг бол би зөвшөөрөхгүй. Ийм л зүйл хэлмээр байна. Баярлалаа.